энэ асуудлыг хуулийн эргэцэн үрийн зохицуулт хийж шийдэх ёстой асуудлаа. Тэгээ өнөөдөр арилжааны банкуд дээр байгаа нийгмийн дотлын сангийн чөлөөтөлдлийн хүүг шууд автоматар бууруулах их бол нийгмийн дотлын үнсэн зөвлөлтч байхгүй, өнөөдрийн их хурлтч байхгүй. Энэ бол арилжааны банкуудын дотоод ажиллаа. Дотоод ажил руу бид нэг шууд одоо эдийн засгийн хүндрэлтэй цагийн шууд тутгалдаж орж болохгүй. Нэгдүгürt. Хоёрдугаар тэгвэл өнөөдөр эдгээр авчтын зээлийн хүүгийн одоо хэмжээг бууруулахын тулд нийгмийн дотлын сангийн чөлөөтөлдлийг барьцаалах нь өөрөө хууль бос үлдлээ. Өнөөдөр 532 тэрбум төгрөгийн хадгаламж байгаа. Энийн 120 тэрбум нь үндсэндээ тэтгэврийн дадлын сангийн үлдэгдэл, 400 гаруй тэрбум төгрөг нь болохоор бусад 3 сангийн одоо үлдэгдэл байгаа. Дээр нь энэ тэтгэмжийн дадлын сан бол алдагдaltaй байгаа учраас чөлөөтөлдөлд байхгүй байгаа. Тэгээд өнөөдөр ажилгүйдэл тэгээд одоо тэр тэтгэмжийн сан, эрүүл мэндийн сан гэдээ маш олон сангаас байгаа мөнгийг зөвхөн тэтгэвэр авчдын зээлийн хувь бууруулах зорилгоор одоо арилжааны банкнд байршиж байгаа хувь бууруулна гэдэг бол өнөөдрийн шимтгэл төлж байгаа иргэдийн хөрөнгө рүү шууд гар дөрж байгаатай адилхан. Өнөөдөр хөдөлмөр эхэлж байгаа сайн шүхүү иргэн байгаа. Сайн шүхүү иргэний төлж байгаа нийгмийн дотоодын шимтгэлийн өсөлтийг зогсооно гэдэг бол энэ бол шууд өнөөдөр цэвэр одоо популизм энэ бол цэвэр улс төрөө. Бид нар сая тэтгэврийн шимтгэлийн талаар төрөөс баримтлах бодлогыг их хурлд өргөн барьсан. Энэ дотроо бид тэтгэврийн одоогийн тогтолцоо бол үнэхээр тэтгэвэр авахчдын маань өнөөгийн хэрэгцээ шаардлагыг хангаж чадахгүй байна. Тийм учраас олон шатлалтай тэтгэврийн тогтолцоо шилжий, сүүлд тэтгэврийн тогтолцоо бий болгоё. Энийн их үүсрийг одоо их хурлаас хилцэж баталж гаргая. Ер нь цаашдаа бол тогтвортой одоо энэ тэтгэврийн одоо тогтолцоо бий болох юм нэг шаардлага байгаа гэдэг дээр санал нэг байгаа. Тэрнээс өнөөдөр нэг удаагийн зээлийн хүү бууруулах төдийгөр зөвөр одоо нэг тийм монстрын амаа авах гэсэн юм бол би бити хийгээч гэж хэлмээр байна. Яг нэг нэг үйлдэл. Тэгээ өнөөдөр зөвөр энийг нийгмийн даатгалын сангийн чөлөөтөлдлийг одоо өнөөдөр байршуулж байгаа хүү бууруулах замаар шийднэ гэж байгаа бол энэ бол нэгдүгээр шимтгэл төлөвч иргэдийн шууд одоо эрхэн талдж байгаа асуудал. Хоёрдугаар арилжааны банкуудын дотоод төрөлт хөндлөнгөөс олдсож байгаа асуудлаа. Ийм байдлаар бид нар эдийн засгийн хүндрэлийг даван туулахгүй. Ийм байдлаар өнөөдөр харин ч эсрэгээрээ эдийн засгийн өөр шинэ хүндрэлүүдийг бий болгоно шүү. Нийгмийн дотлын сангийн доктортой байдлыг хангах, цаашдаа нийгмийн дотлын тэр дотоод эдгүүрийн нэрийн дансны мөнгийг бодит мөнгө өрөмтөд шилжүүлэх ажлыг хийхгүйгээр бид нар энэ одоо зөвхөн нэг зээлийн хүү бууруулах төдийгөр одоо амар хацах ийм байдлаар бол өнөөдөр энэ хүндрэлийг даван туулахгүй. Ийм байдлаар бол цаашдаа явах юм бол нийгмийн дотлын сангийн доктортой байдлыг бид нар алдагдуулнаа. Өнөөдөр нэгдсэн төсвийн тэнцлийг хангах гол одоо хөшүүргийг бол нийгмийн дотлын сан гэж одоо харсаар ирсэн, одоо ч хараал байж байгаа. Өнөөдөр нэгдсэн төсвийн тэнцэлтээр өнгөрсөн онд нийгмийн даатгалын шимтгэлийн орлогыг 1.3 их найд төгрөгөөр төлүүлж оруулсан. Энэ төлөвлөгөө биелүүлэх гэж нийгмийн даатгалын байгууллага өдөр шөнөгүй ажилласан. Энэ онд мөн л тодорхой хэмжээний үр нэмэгдээд 1.4 их найд төгрөгийн хувь одоо шимтгэлийн орлого төлөвлөлөд орж байгаа. Энэ их мөнгөний чинь одоо бас орлогын нэг хэсэг энэ арилжааны банкд байршуулж байгаа хүүгийн орлогоор орж ирж байгаа. Энэ сард энэ жилд 14 оны эцсийн байдлаар авч үзэх юм бол үндсэндээ арилжааны банкуд байршуулсан хүүгийн орлогоор 56.1 тэрбум төгрөгийг бид нар бол нийгмийн дотлын санд төлрүүлсэн байгаа. Энэ бол урд өмнөх одоо нэг үр дэл 2012 онтой харьцуулах юм бол энэ бол 3 дахин өссөн ийм дүн тоон дүн байгаа. Тэгэхээр энийг бас ер нь манай гишүүд бас анхаарч энэ нийгмийн даатгалын сангаар одоо битгий оролдооч. Энэ бол улс төр хийдэг объект бишээ. Энэ бол өнөөдөр дөнгөн дан хөлдөөрөө тогтож ядаж байгаа шин тогтолцоо юм аа даатгалын. Тэгэхээр энэ даатгалын шин тогтолцоо дөнгөж тогтоо ядан байгаа энэ саналуу ингэж одоо янз бүрийн байдлаар бид нар оролцож энэ сангийн доктортой байдлыг алдагдуулах нь өөрөө ирээдүйд олон мянган төгрөг авахчдын эрх ашиг хүндсэн ийм одоо асуудал болж хувирэн шүү гэдэг нь зориуд энэ салбарыг харьцуулж байгаа сайдын хувьд хэлмээр байна. Анхаарал төвлөрсөн байдлаа.